Залуус бид агуу их мөрөөдөлтэй. Бүх сэтгэл зүрхээрээ тэмүүлэхдээ Хэзээ нэг өдөр зорилгодоо заавал хүрнэ. Хоолыг сэтгэл дэлхийд багтах сэтгэлдээ. Тэнгэр тэлсэн агуу их мөрөөдөлтэй. Бүх сэтгэл зүрхээрээ тэмүүлэхдээ хэзээ нэг өдөр зорилгодоо хүрнэ. Энэ үе бидний оргил цаг, эрч хүчтэй залуу нас. Алдсан бүхнээ өнөөдрийн амжилт болгоно бид. Энэ зууны эзэд хүсч мөрөөдөх бүхэндээ хүрч чадах хэрэн зууны залуучууд. Энэ үе бидний оргил цаг, эрч хүчтэй залуу нас. Алдсан бүхнээ өнөөдрийн амжилт болгоно бид. Энэ зууны эзэд хүсч мөрөөдөх бүхэндээ хүрч чадах хэрэн зууны залуучууд. Yeah, зорилгодоо хүрэхийн тулд бат зоригтой өөртөө итгэнэ. Би хүрч чадна өөрийн мөрөөдөлдөө. Хэзээ нэгэн өдөр энэ бүгд хүсч хүмүүсээр бодит болон биелэх үед бүтээжсэн бүхэн минь миний нэр болж үлдэнэ хорвоо дээр үр хөлсөө дуслуулсан ч гэвч хүч чадлаараа хүн дутсан ч хаач хүрч чадах эрч хүчтэй энэ залуу насны оргил цаг. Бидний хүсэл үргэлж холын тэмүүлэлтэй. Хүн бүхэн өөрийн мөрөөдөлтэй. Амьдрах урам зоригоор дүүрэн бидний залуу нас. Цаг хугацаанаас өсөх ёстой. Өөртөө итгэлтэйгээр бүх зүйлийг сайхнаар төсөөлж, хамт нөхдийн ивийн хүчээр хамтдаа бүтээж чадна. Нэгэн сэтгэлтэйгээр хэцүү бүгдийг даван туулж хамтдаа бид нэгдэж чадвал шантрах зүйл огт үгүй. Энэ үе бидний оргил цаг, эрч хүчтэй залуу нас. Алдсан бүхнээ өнөөдрийн амжилт болгоно бид. Энэ зууны эзэд хүсч мөрөөдөх бүхэндээ хүрч чадах хэрэн зууны залуучууд. Энэ үе бидний оргил цаг, эрч хүчтэй залуу нас. Алдсан бүхнээ өнөөдрийн амжилт болгоно бид. Энэ зууны эзэд хүсч мөрөөдөх бүхэндээ хүрч чадах хэрэн зууны залуучууд. Хийж чадах үгтэй бид, хийж бүтээсэн зүйлтэй бид. Амьдралд үнэ цэн өөр өөрөө бид. Хорвоод нэрээ үлдээнэ бид бүгд сэтгэл хангалуун. Энэ үедээ өөрийгөө бусдаас чөлөөлөн өнөөдөр сэтгэж ирээдүйг бүрэх хязгааргүй төсөөлөн. Бид бол энэ зууны эрч хүч боломж би залуу хүн бүр шийдэмгий ур чанараараа бид өөрсдөд дэлхий.